гарах юм шүү дээ. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 8 дугаар зүйлд улсын хурал төрийн өмчийг орон нутгийн өмчид шилжүүлэх шийдвэр гарах бүрэн эрхтэй гэж заасан. Төрийн өмчид байгаа илүүдэлтэй ашиглалтгүй үйд хөрөнгийг хэрэгцээ шаардлагатай байгаа орон нутгаар шилжүүлж хөрөнгийн зохицуулалт хийх, төрийн хэмнэлтийн тухай, засгийн газар дахь хяналтын тухай хуулиудын хэрэгжилтийг хангах, хөрөнгийн ашиглалт, хадгалалт, хамгаалалт хяналтыг сайжруулах зорилгоор төрийн өмчөөс орон нутгийн өмчид эд хөрөнгө шилжүүлэх тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан болно. Төрийн өмчийн болон зохицуулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага нь төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль заасны дагуу төрийн өмчийн үд хөрөнгийн улсын үйлчлэг тоолгыг улс орон даяар зохион байгуулж дүгнэлт зөвлөмж гаргана ажилладаг бөгөөд уг тоолгын дүнгийн дагуу төрийн өмчөөс аймаг нийслэлийн өмчид шилжүүлэх эд хөрөнгийн болон төрийн хэмнэлтийн тухай хуулийн хүрээнд татан төвлөрүүлсэн суудлын авто машиныг орон нутгийн хэрэгцээнд шилжүүлэх асуудлыг тогтоолын төсөлд тусгасан болно. Засгийн газар дахь хяналтын тухай хууль батлагдсанаар мэрэгжлийн хяналтын ерөнхий газар 21 аймаг нийслэлдэг салбар нэгжийг татан буулгаж чиг үүргийг нь холбогдох төрийн захиргааны төв болон төрийн захиргааны байгууллага орон нутагт хяналт шалгалт хэрэгжүүлэх эрх бүхий байгууллага хэрэгжүүлэхээр болсонтой холбогдуулан шилжин ажиллах төрийн албан агшийн ажиллаж байгаа эд хөрөнгийг орон нутгийн өмчид байгууллага шилжүүлэх шаардлага үүссэн тул мөн төсөлд тусан боловсрууллаа. Хэлцэн шийдвэрлэж өгнө үү?